Байна уу? Байна. Чи хаана явдаг юм бэ? Ажиллаад харчаад одоо очих гэж штий. 20 минут дотор хурд ир. Би яаж амжих юм бэ? Гадаа төвчөрч байгаа шүү. Хурд ир, би цаг арлаа шүү. Байна уу? Байна. Хаана явдаг юм бэ? Би автобусанд явж байна штий. Надад видео кол хийж харуул. Чи хичмээр юм аа? Зүгээр видео кол хий. Мессенжерт ороод ир. Тэр бодлоо офст ажиллаал. Сайхан байна уу чамд? Хамаг юм амжилаад. Чи залхахдаггүй юм уу? Дандаа босс уттай ярилцлах юм. Яасан дараагийн нөхөр олцсон уу чи? Ой, нөхөр чи чамтай юм яриад байгаа юм шүү. Аа. Ямар босс уттайгаа уулзах гээд нүрээ айтаахан бүтцээ. Тэд чинь чамаг тоохгүй шүү дээ. Нээсүттэй явдаг байхгүй юу? Чи юу н фитнес метцэд явж яад юм? Хичээхгүй болохгүй юм байна чи. Бас урал муула тодор бодчихжээ. Тоохгүй шүү дээ чамаг. Хөөй. Чи мэдээ л өөтэй юу? Чи наа заваа бол өөрөө ид. Би л юм бол ид.